одоо тэр үр хилгааны зардал жижиг баг хэмжээнд ашигшдаг юм уу те. Энэ хэмжүүд нь орсон байна. Тухайн татгалыг хийхэд одоо ямар ажиллагааны зардал гарах энэ төр чи өөртөө тооцоолоод ингээд хийж байгаа. Бас учирчлуулах эрсдлийг тооцоолоод тэр нөөцийн сангийн цэр хөрөмжийг тооцох одоо байгуулах цэр хөрөмжийг тооцоо хийдэг. Ийм зарчимтай юм шүү гэдэг бас хэлчихье. Тэгэхээр манай үзэгчид бол одоо сайн мэдж байгаа сая хөшигтийн үндийн одоо Нисконгосын буудлын ажил эхлэх явцад одоо Солонгосын Samsung компани за даатгалын асуудалтай холбогдвол за хурдны зам байрах ажиллаас бол сар гаруй одоо хойш татсан. Энэ одоо Монголд одоо манай ашигчдын даатгалын асуудлыг одоо шийдэж өгөөгүй ээ тийм ээ. Одоо гинтийн ослын болон амь насны даатгалын асуудал шийдэгдэг учраас Samsung компани бас ажиллаа хойшлуулж нэлээд одоо даатгалын одоо сан хөмөргөө нэмэгдүүлж байж ажиллаа эхэлсэн. Тэгэхээр манай Монгол компаниуд бас энэ чигт байгаасай гэж манай менежерүүд одоо хүсэж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ бол нэг иргэн бас нэг одоо ашигчны асуудал биш, бүхэл бүтэн компани нэг улсын асуудал болж одоо сая Монгол бол бодиттой жишээг бол Samsung-ийн за манай Монголын төрөлд мэдрүүлсэн. Тэгэхээр эцсийн зүгээр нь альбан журмын даатгалын холбоо гэдэг тийм одоо ингээд зөв жоо хэлээд байгаа. Тэгэхээр манай үзэгчид альбан журмын даатгалын холбоо гэж юу юм, альбан журмгүй даатгал нь юу юм, тийм ээ? Тэгээ ямар учиртай холбоо вэ гэнгээ ингээд санарч байгаа. Тэгэхээр та бас холбооны тухай тавчхан танилцуулаад ярьсаа өндөрлөх үү? Тэгэхээр жолоочийн даатгалын тухай хуулийг 2011 оны 10 сарын 6-нд улсын хурал батлан гаргасан. За энэ хуулиар энэ жолоочийн хариуцлагын даатгалыг нэгтгэн зохион байгуулах энэ үйл ажиллагааг албан журмын даатгчдын холбоо ийм байгуулга байж үүнийг зохион байгуулнаа гэдгийг хуулиар заагаад өгсөн. Хуулийн үндсэн дээр байгуулагдсан ийм байгуулга. За энэ бол ашгийн бус. Энэ даатгагч компаниуд манай гишүүн байхаар муу хуулийн заагдсан. Тэгэхээр энэ гишүүдийн эрх ашгийг төрийн байгуулга болон шүүхийн байгуулгын өмнө эрх ашгийг нь хамгаалах үүрэгтэйгээс гадна даатгагч, даатгуулагч, хохирогч гурвын эрх ашгийг одоо гурвуулангийн хамгаалж байдаг ийм зорилготой байгуулга. За энэ байгуулгадар бол ер нь гол юм бол даатгалын сан бүрдэж явдаг, даатгалын энэ нэгдсэн сантаа амин нөгөө талд нь мэдээллийн сан бүрдэж явж байдаг. За тэгээд шуурхай албаны үйл ажиллагаа эрхэлж явдаг. Тэгэхдээ даатгалын компани бүхэн өөрөө шуурхай албатай байна. Өөрийнхөө даатгуулагчийн эрх ашгийг хамгаалж тэр шуурхай албадууд нь ажиллана. А хэрвээ даатгалгүй этгээд одоо даатгалын тохиолдол гаргавал манай холбоогоор дамжуул шуурхай алба үйлчлэг авдаг, албаны үйлчлэг авдаг ийм учиртай. За ер нь бид тэр мэдээллийн нэгдсэн сан бий болгосноороо өнөөдөр Монгол улсад замын хөдөлгөөнд идэвхтэй оролцож байгаа энэ нэг 500 орчим тээврийн хэрэгсэл байна. 500 мянга орчим. А түүнийг жолоодж байгаа тэр хүмүүсийн мэдээлэл хувийн хэрэг үндсэндээ манай дараа бүрэн одоо мэдээллийн санд орсон байна. За мөн даатгуулсан болоод даатгалын тохиолдол гаргаж нөхөн төлбөр авч байгаа хүмүүсийн мэдээлэл бүрэн орсон байна. Ийм учраас манай мэдээллийн санг манай даатгалын гишүүн энэ даатгалын компаниуд маань ашиглаж даатгалын гэрээ хийдэг, гэрээгээ сунгадаг. За ингэхэд тэр жолоочийн талаар бүх мэдээлэл манай дараа байж байгаа учраас даатгалын альч компанидэр нь очиад даатгал хийхэд бүгд нэг л мэдээллийг ашигладаг ийм сайхан боломж нэгдсэн байгаа. А ер манай холбооны хувьд бол бид энэ заавал даатгалын үйл ажиллагааг одоо цааш цаашдаа хийгээд хуулиуд батлагдаа гарах нь одоогийн байдлаар өмгөөлөгчдийн тухай, натурачдын тухай эмчи хариуцлагын тухай даатгалын хуулиуд батлагдахаар одоо өргөн баригдаад ингээд явж байна. А энэ хуулиуд гараад ирэхэд мэдээж одоо мэрэгжлийн чиглэлээр үйл ажиллагааг зохицуулах байгууллагууд байх байх. А харин энэ нэгдсэн мэдээллийн сан бий болгож түүнийг ашиглах талаас нь бол энэ бүх шинээр гарч ирэх хариуцлагын даатгал манайдэр төвлөрч явах ийм очилтой юм а. За манайх бол бүх аймагт өөрийн салбартаа ганц Ховьсүмбэр аймагт одоо байхгүй байгаа. Бүх аймагт салбар ажиллаж байна. За тэр салбар маань орон нутгад байгаа энэ даатгалын 16 компани тэрнт салбаруудыг нэгтгэж удирдлагаар хангах, сургалт сурчлагыг нэгдсэн байдлаар зохион байгуулах, төрийн байгууллагатай даатгалынхаа талаар мэдээлэл солилцож тэнд одоо чиглэл удирдлага авах энэ боломж нөхцөлийг хангаж байдаг ийм байгуулга юм. За ер нь манай албан журмын даатгчдын холбооны үйл ажиллагаа хэдийн сайн байна уу? А тэр хэмжээгээр энэ шинээр бий болох даатгалын
төрлүүд улам ичгтэй хэрэгжиж бодтоогоор ард иргэдтэй үйлчлэгээ үзүүлэх энэ боломж нэгдэж байгаамаа гэдгийг хэлмээр байна. За баярлалаа. Тэгэхээр эрхэм үзэгчтэй үзэгч та бүхэнд би 7 хоногийн хамгийн эхэнд за даатгалын системийн үйл ажиллагааны тухай тодорхой мэдээлэл өгж топ сэдвийнхаа нэг онцлог сэдв болон сонгосон. За тэгэхээр манай студиуд Монголын тэргүүлэгч 7 одоо даатгалын компани захирал, за мөн санхүүгийн цэцүүлэх хороо болон за албан журмын даатгалын холбооны төлөөлөл ирж та бүхэнд за Монгол улсад даатгалын систем ямар байгаа тухай мэдээлэл өгсөн. Ингээд төгсгөлд нь та бүхэн зочдоо дахин танилцуулъя. За Ард даатгал компани ерөнхий менежер Мөнх Оргил, Монгол даатгал компани бизнес хөгжил эрхэлсэн захирал Мөнх Тогоо, Мандал даатгал компани иргэдийн даатгал хариуцсан дэд захирал Жавхлан, Миг даатгалын тэргүүн дэд захирал Батбаяр, за Монрад даатгал компанид гүйцэтгэх захирал Монголын даатгалын холбооны дэд жиргэж Ган Зориг, за албан журмын даатгалын холбооны гүйцэтгэх захирал Цэвэнжв, санхүүгийн цэцүүлэх хорооны албан журмын болон амдирдлын даатгалын хэлтсийн дарга Ууган Баяр, Тэнгэр даатгалын компани иргэдийн даатгал хариуцсан хэлтсийн дарга Сайн Баяр, за Хаан даатгал компани гүйцэтгэх захирал Лав Гүсэрнээр өнөөдрийн манай нэвтрүүлэгт оролцлоо. Тэгэхээр үзэгч та бүхэн даатгалын системийн тухай ойлголт авсан баг. Тэгэхээр манай нэвтрүүлгийг үзээ та Монголын тэргүүлэгч даатгалын компаниудаа хандаж өөрийнхөө амнаас эрүүл мэнд, за цаашлаад эд хөрөнгө, цаашлаад авяас бэлэг тэр бүхэл одоо хамт олноороо даатгалд хамрагдаж бас даатгалын ач тусыг авч за эрслээс урьдчилан сэргийлэх арга хэмжээг авна гэж бид одоо итгэж байгаа. Ингээд анхааран үзсэн үзэгч танд баярлалаа.